Одоо сургууль руугаа явж байна. Нээлт 9-өөс гэсэн. Одоо 8 50 болох чинь би бараг хоцорлоо. Тэгэхээр аймар улайч би халуудаад аймар улайчлаа. Хүн дандаа стресст болж идэг ядаргаа. Сургууль дээр ирчлээ. хамгийн гоё би. Сургууль. Би өөрийг нэг харчлаа. А сая нэг од гялал зохиол шиг болсон. Би л юм байна л даа. Fuck, би л байж таарна шүү дээ. Баярлалаа. Сая нэг алмаз гялтганах шиг болсон та юу? Чадварын 2 дахь 2024 уралдааны дизайн технологийн төрлийн тэргүүн байрын шагналтай Дэлгэрмөрөн сургуулийн 7 ангийн. 2025 2026 оны хичээлийн жилээс Дэлгэрмөрөн сургуульд ажиллаж байна. Бакалавр зэрэгтэй 3 дахь жилдээ боловсролтой магистр зэрэгтэй заахаар боловсролын салбарт тасал олимпиадад аймагт 10 дугаар байр. Боловсрол шинжлэх ухааны газраас сурагч бахархал аяныг хүрээнд явуулсан унших. Энэ бол манай анги хэсэг. Хамгийн хоёр нэг. Надад хоёр хоёр хоёр. Эсвэл тэр юу дотор байгаа шүү дээ. Нөгөө нэг сургууль дотор. This is my vlog. Хоёулаа цэцэгтэйгээ болоод Цэцэг үү? Тий. Харин яаж дарах? Яаж дарах вэ? Хоёр даруулчих уу? Нэг цэцэгтэй, нэг цэцэггүй нэг даруул. Хоёр цэцэг. Цэцэг мэцгээ харуул. Бархас та хоёрын нэг Бүр холилдсон юм шүү. Яг өөртөө энэ чиний ийшээ харж байгаад нэг. Тийм юм хэлээд байгаа. Мэдэхгүй. За энийгээр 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 Юу хэлээгүй штэ би. Энийгээр за дараагийн. Цэцэгтэйг нэг дарсан. Та ихтэй адилхан юм те. Тийм үү. Аймар адилхан юм шүү дээ. Нэг голын Та бүхэнд Монгол хааны баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ дээр юм бичсэн. За, энэ зургийг тажиглаад зурагт ямар үйл явдал болсон бэ гэдгийг өтөө өгүүлбэрээр хариул. За, гараа өргөөд хариулна. За, нэг хэлээрэй. Найзуудаараа алимны модноос алим түүж. За, сайн байна уу? За, тэгэхээр энд ямар өгүүлбэр хэлж байна вэ? Энэ зургийг ажиглаад. Эдгээр хүүхдүүдийн хэлсэн өгүүлбэрт хамгийн их давтагдсан ямар үг байна вэ? Алим. Үг байгаа. За, бүгдээрээ. Архин гэдэг тийм. Энийг аваад идэв. Архин. Одоо а лем гэдэг тийм. А лим. А лем. А лим. А лем. А лим. За, тэгвэл алим гэхэд эхэнд нь а гэж авиа сонсогдож байна тийм үү? Дармал а. Жижиг бичмэл а. Том бичмэл а. Тэр багш нь бараг 20 тушаалтай болсон. За, багш нь эндээс үндсэн шугамны дөнгөж дээхэн талаас Тийм. Нэгдүгээр ангид яг л нэг иймэрхүү чадвартай хүүхдүүд байна. Жижиг агаар бичсэн юм үү? Агаар бичээ за яа. Зайгаа нүднийхээ хараагаар баримжаад жижиг агаар бичнэ миний охин. Жижиг үсэг эхлээд Дахиад дутуул юм биччихлээ. Зайгаа нүдэн баримжаагаар эсвэл чадахгүй байвал чигчийн хуруйгаа тавиад яг чигчийн хурууны зайтай бичнэ шүү. Баг дандаа юм. Ийм хөөрхий бичиж байгаа цаа. Зураг зөв зурна шүү. Чи намайг бодвол бас гайгүй. Зургаа зөв зурна шүү хөөрхөн залуу. Гоё чирээ гэж юм. Манай ингэ солгон байдаг юм болов уу? За, нэг мөг. А сэгэлээр солгон юм. Мөгөө солгон юм шүү дээ. Ямар ч юм зургаа зөв зурж байгаа шүү. Ядсан уу? Бага ангийнхаа яг л ингэж бичдэг байх гэж. Зүгээрээ. Тэгэхээр нэгдүгээр ингээд нулимс цэл юм ядах. За, одоо Нулимс цэл юм ядах. баруун гараар бичээрэй. Вау! Энэ болохоор би өөрөө баруун гараараа. За, баярлалаа. Тэгвэл багш нар ингээд бүгдээр л ашиглаж би ээлжлээд тамга Хоёулангийн би замаар. За, арай арай. Үгүй энд юм уу? Ийм бол бичиж байгаа юм. Асуулт асуу. Энэ угаасаа шулуун тий. Байдаг. Цор ганц зүйлүүдийг нэрлэ. Нар, нар. За, багш би Би манай краш. За, гоё юм миний хүүхэд. За. Тэр За, нүдэн шилтэй яг би байгаа. Цааш нь одоо өөрсдөө бичиж болно. Энэ нь чи, энэ нь чи, энэ ханаа. Энэ нь би. Энэ хоёр чинь нийлдэг байл. Хоёр давхарч ирсэн. Энэ чиний дэвтэр. За, одоо багш руугаа 1 2 3 4. За, болохоор за болсон. За, ингээд үсэг тоогоо бичин. Тэгээд тэр арын үсгийг бичиж ангийнхантайгаа хуваалцана. За, би 9 жилийн дараа за багш нар Баярын минь. Багш нь өөрийнхөө тухай яаж игэл одоо ингээд Баярын минь. Баярлалаа. Баярын Манай дарга эрэг гинэ. Та нэг нь нэрээ. A few moments later. Ресторан дээр явсан зүйтэй. Сая ангид баахан зураг аваад хоёр хоёророо зургаа даруулаад тэгээ уг нь бичлэг хийхээ мартчихсан л хүрэл. Тэгээ ресторанд ороод зураг бичлэг хийнэ дээ. Цацаагаас авч үзсэн. Хэдүүлээ гоё наригнаа. Тэгнэ. Одоо нохойн толгой 3, ноёны толгой 4 харагдлаа унаа яа. Ягаан туяа шинэ охин чинь миний хажим яа. Муур болгон болж тоглон чамайг хогоо. Тэгээ миний андуу. Йоо, ингээд бүр Ариха уучлаарай та. What? Bro, what are you talking about, man? Ингэж идэнэ хоёр зүйл. Үргэлжил үгэл нь миний Монгол биш аахгүй. Гарах юм аа. Би богино цагаан энэ дээр уншиж байгаа. Ээ, шах. Анда дахиад татаарай. Цагаагаар. Цагаагаар болохоор Өмсгөл байна. А за. Тийм юм байдаг. Юу яана? За хундагны барилт, хушууны цорвойлт, тэр хундагны ёроолын үлдэгдэл класс юм аа. Үүнийг сонгодог уул гэдэг юм. Чи ядсан шүү дээ. Энэ дээр чинь Шоколад дээр юу яхаа 냄새, 아, disgusting한 냄새가 나요. 아, disgusting shit. Сая хөтлөө бүжрээ одоо 0 дотор нь байж байна. Өнөөдөр бэлтгэлийн нам шаардсан юм шиг. Аа хайч юм одоо. Энийг Энийг л авах. Яаж барьж вэ? Энэ гараараа ингэ барьж байх. Газар Үндэснээс тасрахгүй гэж мөчир мөхөөс тэмүүлэгч. Үнэндээ би За за болоо. Хоол ид. Турхан юм байна. Тахир үсний жавар сүүсний хөнгөө бичиж аваад халуун шатан дээр маргаашийн нарыг зөөрөн мөсөн дээр тундаг зурагч гомдолгүйчийн гялбаа зүрхэн дотор минь татварч хязгааргүй утгагүйгаас хөвгүүн. Ах бүхэн ядуу модныхоо зүүл балар намрын эсэгрээ хөлсөрсөн ойр шиг сэтгэл минь хагалж надад үлдсэн ганцхан үг харамсалтай.